Минийхөө өрөөндөө эмх зэгцтэй бай. Хувцаа дарааллын дагуу зөв ихэд сурыг заа юу ээжтэйгээ. За. За ээжтэйгээ хувцаа цуглуулж аваад явах юм. За ээжтэй гуртаа аваад. Үүнээс хойш гуртыг үлгэр төлнө шүү. За юу. За гурлаа ээж гурлаа зэгцүүлээ. За малгайгаа ээжтэй аваад. За ээжтэйгээ цамцаа зөв ихэд сурыг заа юу. Дараалын дагуу. За баруун гарлаа нөх ханцуугаа нуглаарай. За зүүн талынхаа ханцуу нуглая. Дээрээс доошоо голоор нь нуглаарай. За гэсэн цамцаа давхарлаа тавья. За одоо ээжтэйгээ майка ихэд сурыг. Баруун болон таас нь байраад давхарлан нуглаад дээрээс доошоо мөн давхарлан нуглаарай. За сайн байна. За одоо ээжтэйгээ өмдөө ихэд сурья. За сайн. Чортоо өвхөж сурья ээжтэйгээ. За нуглаад дахиад дээрээс доошоо давхарлан нуглаарай. За сайн байна минь. За одоо ээжтэйгээ амьсаа авахд сурыг заа юу. За хоёр амьсаа давхарлан тавиад дээрээс доошоо нуглаарай. Аа сайн байна. За одоо хоёулын ээжтэйгээ хугацаа ангилж шкафдаа хий заа юу. За. За минийхөө өмд амьсаа хамгийн доотлынхаа шкафд хийчих. За одоо шорт нь хаана? Шорто шкаф руу хийгээрэй. За шкафын хаалгыг хай. За. Одоо цамц магнуудаа шкаф руу хийчихье. Үүнээс хойш ээжийнхүү хувцснуудаа өдөр бүр дараалын дагуу эргэж шкафнда ангилан хийж дэвшээрэй за. За. Хүүхдүүдээ та нар гугацаа дараалын дагуу зөв өгөхөд сураарай.